Байна уу? Сайн байна уу? Алтан туй ягч байгаа болоо дэрэгдэн. А? Алтан туй ягч байгаа болоо. За, юуны өмнө танд Мартин аймны баярын мэндийг хүргэе. Би ахтай нэстэ. За. Аги ахтай. Аха. Байна байна. Сайн байна уу? Алтан туй ягч уу? Тий. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин аймны баярын мэндийг хүргэе. Мэнчилгээ дамжуулахаар радиогоос холбогдож байна тантай. За. За, тэгээд хамгийн сайртай ягч Алтан туй ада Мартин аймны баярын мэндийг хүргэе. Мөн ихчтэйгээ хамтдаа баяраа тэмдэглэж байгаа бүх найзуд нь баярын мэндийг хүргэе. Үзэгсэлэн гоогоор өрштэйгөө чимглэж өргөлж юм өхөд залуу цэглэг яваараа амьдралыг инээ дээр зурж аз жаргалаа. Ихчтэй хайртай шүү гэж. Садарс улсаас төвшин жаргалын зүгээс зориулан өргөж байна. За, минчлэгний эзэн маань уцаан тасалчих юм. Дахин бас холболтыг хийе. Байна уу? Ягаад уцаан тасарчих вэ? Өө, сайн. За, тэгэхээр мэдчилгээ дамжуулж байна. Солонгос улсаас дүү төвшин жаргалаас нь гэж хайгалж илгээсэн байна. Насан турштай хайрлах нандин сайхан игч бидэнд бий. Намрын навчиг гундахад минь, намрын бороо шиг зүсрэхэд минь бидний гээд ирэх игч бидэнд байдгийм аа. Хайртай игчтэй энэ хорвогийн аз жаргал бүхний хөсөн ерөө дүүдээ дандаа зааж, зөвлөж, тусалж байдагт баярлдаг шүү гэж. Аз солон солонгос улсаас төвшин жаргалын зүгээс нэгэн сайхан айдуугаар айдууны мэнчилгээг танд болон танаа найзуудад хамт олонд бүгдэнд нь зориулж баярын мэнчилгээ төвшүүлж байна. Тэг их чигээ найзуудад сайхан өсгөөчүүдэд бүгдэнд нь баярын мэндийг хүргье гэж дараах дуутай хамтдаа айдууны мэнчилгээ илгээлээ. Та бүхэн уцаа барьж агаад мэнчилгээгээ сонсоорой. За, нэг сайхан дууг сонсоод бас эргээд уулзъя. За. За. Өргөлж одоо өглөөний мандах нар шиг гэрэл гэгээтэй гэрэлтэж амьдраарай гэж энэ сайхан дууг та бүхэн зориулж байна. Уцаа барьж агаад мэнчилгээгээ сонсгоогоорой. Харч байгаа да баярлаж яваарай Одоогийн тоогоор инеж амраарай Бусдад хайр түгээхэн эрхэм жаргалыг Өмн та дэлгэрүүлж дуудхай нэмгэн сэтгэл нь үлгийн мэтвэлээ өөр юмсэг ууж минь бөө мэтэ амжилтын өргөл шүргэн алдах үед урмаар тэтгэж бурмаар ундалдагсан та минь учиртайхан хард чинь итгэл дандаа өгдөгсөн үзэгсэлэнгоо өлөмж төгс эгч тэнгэр минь өөр ингээ шиг өргөлж гийж гэрэлтэж яваарай хайртай шүү тандаа гэж энэ хөө мэдчилгээг хайртай эгч алтан туяада мартин амны баярын мэндийг хүргэе гэд мөн эгчтэйгээ хамтдаа баяраа тэмдэглэж байгаа бүх найзууд нь баярын мэндийг дэвшүүлье гэж Энэ хөвөнчлгийг Солонгос улсаас дүү төвшин жаргалын зүгээс зориулан өргөж байна.
Үтэн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж яваараа болгоно гэсэн гээгэн сэтгэлээрээ босгоно өндөр амжилт руу дандаа тэмүүлж өгсөж байгаарэ гэж хайртай их жалтан туяадаа болон мөн найзууд нь бүгдэнд баярын мэндийг хүргээд Мартин Анми баярын мэнжлэгийг Солонгос улсаас дүү төвшин жаргалаас зориулсныг хамтдаа сонслоо байна уу? Байна. Та бүхэн зориулагдсан баярын мэнжлэгээ хэрхэн санагдав? Оо гоё цаа санагдлаа. Дүүдээ андаж өгч хэлээ. За бүх бүсгүйчүүд энэ оройг сайхан өнгөрүүлээрэ. Та бүхэн бол Хорвоо Эрдэнсийн гүйгүүлэгч Эрхэмсэг гоо тансаг адагтай нар билээ. Тэгээ сайхан баярлцгаагаарай. Баярлалаа. Сайн сайхныг хүсье. Баяртай. За баярлалаа. За баярлалаа. За.